Монгол орнд хамгийн анх удаа шалны халаалын хэрэглээг нэвтрүүлсэн Минж Занд компани өдгөө 14 дэх жилдээ хэрэглэгчдийнхээ хэрэгцээ шаардлага халаалт найдвартай үйлчлэгээр нэр хүндтэй хэрэглэгч компани болж чадсан байгууллага юм. Олон жилийн туршлагатай салбартаа тэргүүлэгч Минж Занд компани тусгай захиалгаар инфрахид шалны халаалтыг бүгд найрамдах солонгос улсад үйлдвэрлэдэг бөгөөд хоёр орны инженерүүд нэгт уялдаа холбоотой ажиллаж эх орныхон эрсдэс уур амьсгал, хүчдлийн хэлбэлзэл зэрэгт тохируулан бүтээгдэхүүнээ өндөр чанартайгаар үйлдвэрлэж байна. 2016 оны шин шалны халаалт нь PTC буюу хэд халаалтаас сэргийлсэн мэдрэгчтэй үйлдвэрлэгдсэн бөгөөд уян халаалтын үйлдвэрлэлийн хувьд Солонгостой болоод дэлхийд анхдагч дэвшилтэд технологи болж чадсанаар онцлог юм. Инфрахит шалны халаалт нь тоног төхөөрөмжийн эрсдлийн даатгалд даатгагдсан. Эрчим хүчний хөнгөлөлтөнд хамрагдах стандарт шаардлагыг хангасан. Хөлдөж хугарахгүй өвөл зүний альч үлрэлд хэвэн ажиллагааг хангаж байдгаараа давуу юм. Нүдлэн жилэс одоо нэг 4 сараас хойш одоо ингэж хэрэгжилж эхэлж байгаа. Монгол гэр тохиромжтой халаалт байнгын халаалттай байх тохиор халж байгаа болохоор амар цоохон буух пишингээ тавиадах зайг болохоор амар их том чөлөөтэй гэр хчлэт болж эхэлдэг. Энэ үрсэн дөх мөнгө одоо тэр тогнондоо одоо хүч хөдөл тэгэл хангалттай болж байгаа. Шинийн одоо нэг хямдралтай тагийг ашиглахын тулд 9-өөс залгаал. За нэг зэрэг нэг 40 минут болоход бол 90 гэр бол дараа халцдаг. А тэгээ 90 миний бодлоор бол юу Улаанбаатарыг утаанаас салах хамгийн дэтсэн бол одоо энэ. 2016 оны шин шалны халаалтын халаах чадвар нь улам сайжирч 1 метр квадрат нь 3 метр куб эзлэгүнтэй талбайг халаах хүчин чадалтай болсон төдийгүй ус чигний хамгаалалт нь улам сайжирч шинчлэгдсээр байна. Эрчим хүчний тариф нь өндөр байдаг манай орны хувьд уг халаалт нь ажиллагаагаараа 20-30% хэмнэлтэд байхаар үйлдвэрлэгдсэн юм. Манай хаяг Баянгол дүүргийн 16 дугаар хороо Envision өргөн чөлөө 9 тот. Гандын арын автобусны буудлын зүүн талд холбоо барих хутас 36-68-30, 91-91-54-72, 91-91-83-27, 91-50-72. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэх эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжлалт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг юм. Ингээд иргэн мөзөгч тав хүндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэх өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжлалт анагаах ухааны эмчилгээг хослолын хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнхэй үеийг бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлээ үед ойр ойрын шиих, жишээсээ шар утгын үнэртэй нүрэн орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралтыг ихсэх, амархан ядарах, үс унах, гих мэдээ шинж тэмдгээ илэрнэ. Гол нь бага хэмжээтэй цустэй үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовур байдаггүй гэхдээ хэдэн жилийн дараа бүрний дутагтал орох аюултай. Энэ үед дүл чишээх, шинс үлдэх, цайв орчмоор халуун орчгийг хөндөрч өвдөх, шин олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бүр төрөлхийн үрчлийг уламжлалтай болон орчин үеийн ана ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв үлжирхэн архаг үрсэл ба төрөв үлжирхэн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалттай тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээнд хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэр үзэгч тавгны харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв үлжирхэн хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг гэгээд аман тусгай ургамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор урлог, боломжит эмчилгээ, сэргээн засах, лабораторийн эмчилгээнүүдийг тус тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнит рез жатхун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Эрэгтэй хүний хоёрдогч зүрх төрөө бүлчирхай өвжилсэн шинж тэмдэг болох ойр орхон өвдөлттэй шиг шээс тасалдах, дусагнах, дур тавилт буурах, бэлхийн сулрал, хөвчрөлт алдагдах зөвөрөд эр хүн танд илэрч байгаа нь биш үз. Тэгвэл та цаг алдалгүй залуу бүхийн төрөө бүлчирхайнаас гаргаж авсан Орсолон Герман улсын бүтээгдэхүүн болох хэрэглэхэд хялбар гаж нөлөөгүй курс эмчилгээний хугацаа богино өвдөлт бууруулж төрөө бүлчирхайн цусан хангамжийг сайжруулдаг VitaProst Plus, VitaProst Forte, ингийн шахмал гэсэн дөрвөн төрөлтэй жаргуугаар олгогддог
бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Витапросны төрөө бүлчирхэн цочмог болон нянгийн үрөвсөл, томрол, хоргоо хавдар, мис ажилтрын дараа болон өмнө үргүйдэл биеийн сулрал өвчнө үед хэрэглэхэд маш өндөр үр дүнтэй батлагдсан. Дэлгэрэнгүй мэдээллийг 94118867 94118616 дугаараас та лавлаарай. Эрэгтэй хүний хоёрдогч зүрх төрөө бүлчирхай өвжилсэн шинж тэмдэг болох ойр орхон өвдөлттэй шиг шээс тасалдах, дусагнах, дур тавилт буурах, биеийн сулрал, хөвчрөлт алдагдах зөвөрүүд эр хүн танд илэрч байгаа юм биш үү? Тэгвэл та цаг алдалгүй залуу бүхийн төрөө бүлчирхайнаас гаргаж авсан Орсолон Герман улсын бүтээгдэхүүн болох хэрэглэхэд хялбар, гаж нөлөөгүй курс эмчилгээний хугацаа богино, өвдөлт бууруулж төрөө бүлчирхайн цусан хангамжийг сайжруулдаг Vitaprost Plus, Vitaprost Forte энгийн шахмал гэсэн дөрвөн төрөлтэй жаргуугаар ологддог бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Vitaprost-ы төрөө бүлчирхайн цочмог болон нянгийн үрөвсөл, томрол, хоргоо хавдар, мис ажилтрын дараа болон өмнө үргүйдэл биеийн сулрал өвчнө үед хэрэглэхэд маш өндөр үр дүнтэй батлагдсан. Дэлгэрэнгүй мэдээллийг 94118867 94118616 дугаараас та лавлаарай. Өсгөөчүүд эмгтээчүүдтэй өвлийн улиралд өмсгөд дулаахан мөртлөө ганган чамин загвартай төрөл бүрийн күртгнүүдийг худалдаалж танил болсон Турк стайл дэлгүүр дээрээс ээлжит мэдээлэл хүргэж байна. Бусдаас ялгарч өөрийн гэсэн стил имижээ бүрдүүлэхээр шинэ гэрэл хийлж байгаа өсгөөчүүдтэй зориулан та бидний хизээний танил Турк стайл дэлгүүрт шинэ загварын күртгнүүд ирсэн байгаа дуулгая. Өсгөөчүүд бид дэгжин чамай хувцлахыг хүсдэг бол ахмад насны эмэгтэйчүүд маань бие дэвтэйхэн хөнгөн дулаахан хувцлахыг хүсдэг. Тэгвэл энэ бүх хүсэл сонирхол нийцэг 2019 оны чанартай загварлаг бүх төрлийн эмэгтэй хүртэгнүүд Турк стайл дэлгүүрт ирсэн ба 20-30% хямдрал зарсан байгаа тул бусдаас төрүүлж амжиж сонголттой гэрээ. Шинээр ирсэн загваруудаас танилцуулахад өмсгөд хөнгөн, бие сайн суудаг, дулаахан, үсэн салдаг, салдаггүй, мөн үнгэн болон булган захтай, урт богино загвартай, чимэглэл шигтгээтэй, синтфоном, сүдэн болон тэмээний наасан дотортой гээд хүртэгнүүд өнгө загварын өргөн сонголтоор бодлоо алдаж байна. Бүх загвараас турхаа жижиг биетэй бүсгүүчүүдээс эхлээд махлаг том биетэй эмэгтэйчүүдэд ч гэсэндэ таарах 42-66 хүртэлх размер өргөн сонголт байгаа тул загвар бүрээс өөрчлөлт нь таарах арсмаар байгаа гэдгийг тоолгоё. Мөн бүх насны эмэгтэйчүүдийн даашинз, офис хослууд, кофт болон цанцнууд ч олон сонголттой байгаа ба гол маш чанартай, загвар хийц сайтай, угаач индүүтгэд өнгө алдаж хуучирдаггүй, идэлхээ сайн дадаг бэлэн хувцснуудаа 50-70% хямдралыг зарласан байна. Турк улсад захиалгаар хийлгэж эдгээр хувцснуудыг авчирдаг учраас хүний бие сайн сууж өгдөг, загвар бүр дахин давтагдчихгүй гэдгээрээ онцлогтой. Мөн күртэх худалдаа авсан хүн бүрт онцгой гарын бэлэг байгаа гэдгийг дуулахад таатай байна. Одоо та бүхэнд хайгийг дуулгая. 3-4 хороллын 3 бэлэг ихтлгүүрийн 2-р давхарт Турк стайл дэлгүүр байрлаж байна. Үндэсний маллаар шилдэг үйлдвэрлэгч 20 жилийн төвөгтэй тосон ууд компанидээс бид үзэгч та бүхэндээ хамгийн сүүлийн үеийн хийц загвартай, хамгийн эрүүл эко орчныг бүрдүүлж чадхаар цэвэр модон эко хаалганыг танилцуулж байна. За энд одоо ингээд ийм сайхан одоо ийм өнгөнд одоо цэвэр байгалийн модон хуулгаар хийгдсэн. А ийм өндөр классик төрлийн одоо ийм сайхан хаалга, цэвэр модон дүүргэлттэй. Ийм байгаа. За мөн одоо сүүлийн үед хийгдээд байгаа барилгын манай оронд одоо энэ сайхан будган өнгөлгөөний хаалга байгаа. За энэ бол мөн 100 гаруй төрөл байдаг. Энэ бол Америк стилийн хаалга байна. Америк одоо жижиг хаусанд хийгдэв. А мөн орон сууц апартментэнд хийдэг юм байж болохоор тийм хаалга. Манай компани бол энэ яг үйлдвэрийн зориултын энэ нэгэн хаалган дээр хамгийн гол асуудал нь нухц чоож байдаг. Нухц чоож. За мөн тэгээд энэ асуудал дээр яг цэвэр үйлдвэрийн бүтээгдэхүүн үү. За энэ бол бас шинэ төрлийн хийгдэж байгаа цэвэр модоор хийгдсэн. Ийм зузаан хаалга. Одоо манайхан бол бүргэд хаалга гэж ярьдаг тийм хаалга байна. Тэгээд энийг бас Монгол орондоо хийж байдлууд аж ахуйн нэгж байгууллагуудаа иймэрхүү одоо байвал явах вэ гэж. Өнгө загвар бол бас мөн олон төрөл байж болно. А хийс технологийн хувьд бол 3-4 ин талвчтай агаар салхи нэвтрүүлэхэд дуу чимээнийг багсгасан. А цэвэр мод учраас маш одоо тийм одоо хамгаалтын дуу чимээ, тоос шороо үнэр янз янзын үнэрийг одоо зохицуулсан юм байт юм а.
Хосын бууд компани нь байнга өөрчлөгдөн шинжлэгдэж байдаг барилгын салбарын өөрчлөлт шинжилтийг соргогоор мэдрэн хэрэглэгчдэд хэрэгцээх хүсэл сонирхол нийцүүлэн шин загварын сонголтыг үргэлж санал болгодгоро даа талтай. Үзэгч та чанарын өндөр түвшинд үйлдвэрлэгддэг цэвэр модон гадна дотор хаалганыудыг тосон бууд компанид захиалан хийлгүүлэх мөн боломжтой. Та дэлгэрэнгүй мэдээллийг 9108848-наас аваарай. Өдөрч тав хүндээ бид зориуллаад таны оюунд тань хөрөнгө оруулах мэдээллийг хүргэхээр санхүү менежментийн академиэр хурж ирээд байна. За санхүү менежментийн академийн санхүү нэгтлэн бодох бүртгэлийн 3 сарын ангид эсэлт авч хэлсэн байгаа юм байна. Ингээд хамтдаа орч мэдээллийг давцгаая. Санхүү менежментийн академи нь 3 сарын ангид эсэлт авч хэлж байгаа юм байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр санхүүгийн анхаарчны мэдлэгтэй хүн байх хэрэгтэй. Ер нь яг энэ сургалтанд ямар хүмүүс орох боломжтой вэ? За тэгэхээр манай академи болохоор одоо 3 сарын нэгтлэн бодох бүртгэлийн ангид эсэлт зарлсан байгаа. Тэгэхээр энэ ангид болохоор зэрэг 18-аас дээш насны бүх хүмүүс хамрагдах боломжтой байна. Гэхдээ манайх болохоор зэрэг сургалтаа бүр анхан шатнаас нь эхлээд одоо үсгээр бол АБ гэж заадаг учраас ямар нэгэн суур ямар шаардлагагүй. Зүгээр л энэ мэдрэгчлэр чинь хүсэл ажиллах чинь хүсэлтэй зорилготой мөрөөдөлтэй хүмүүс ирээд бүрэн суралцах боломжтой. Ямар ч суур бол шаардлагагүй. А 3 сарын хугацаанд суралцаж гарсан хүүхдүүд маань яг юуг мэдэж сураад ямар ур чадвартай болоод өгсөв бай. Тэгэхээр манай энэ 3 сарын сургалтанд сууснаар хамгийн түрүүлээд бүх ангачны баримтуудаа цэцгэлж янзж ялгаж сурахаас гадна яг уус толботой одоо нэлгэдэг үндсэн тайлангууд гэж байна. Энэ нь болохоор санхүүгийн үндсэн 5 тайлан, татварын үндсэн 3 тайлан, даатгалын үндсэн 1 тайлан гэсэн үндсэн 8 тайлан байдаг. Тэгэхээр энэ тайлан бол бүгдээрэнгийн манай 3 сарын сургалтанд сууснаар гар аргаар болон компьютер дээр Excel програм дээр яг практикт суурлан гэж хослуулсан үтэж авах боломжтой. Машинрийн хувьд хэм мод айгуу дадлах туршлага сайтай, уур чадвартай. Яг анхан шатнаас нь байж байгаа болохоор илүү ойлгомжтой. Санхүү менежментийн академи нь 10 дугаар сарын 28-нд эхлэх нэгтлэн бодох бүртгэлийн 3 сар болон 45 хоногийн ангидаа шинээр эльцэлтэй авч эхэллээ. Та манай сургалтанд хамрагдсанаар нэгтлэн бодох бүртгэлийн тайлан тооцоог компьютерийн хэрэглээний програмуудтай хослон сурах боломжтой. Мөн манайх ажилтай завгүй хүмүүс зориулаад бием гаргийн ангидаа мөн эсэлт авч явагдуулгыг. Сургалтын давуу тал нь сурах бичиг гарын авлагаар таныг бүрэн хангана. Мэргэжлийн дадлага туршлагатай багш нар хичээлийг заана. Компьютерийн сургалтанд үн төлбөргүй хамрагдана. Хичээлийн цагийн хуваар өдөр 14 цаг, орой 18 цаг гэсэн цагуудаас хичээлэх болно. Нөхөрчгүй насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй тогтмол бэлгийн хайцаанд байсан нөхцөлд жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг үргүүдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнээ сайн танил болоод байгаа үргүүдэл нөхөрчгүй зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч анагаах ухааны доктор профессор СЛ имлэгийн үүсгэн байгуулагч Чай өөрийн СЛ имлэгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энд тухайгаа бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон. Өөрийн СЭЛ имлэгээ Монгол улсын гэгээнтэн цогцлолд нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлийн хинхтэй Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийх гэж ирж очих тийз визний асуудал очоод байрлах буудал гээд олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг байсан. Харин Монголд нэгдсэн СЭЛ имлэг маань яг л Солонгостай адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энийл чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм аа. Монголын СЭЛ имлэгийн нээлтэнд энэ имлэгээс өрөвхөдтэй болсон гэр бүлүүд хүүхдээ тэмрээд хөтлөөд хөвлөдөх үрээ хүлээж байгаа гэр бүлүүд ч хүрэлцэн ирсэн байсан бөгөөд бид үнэхээр үнэр олоолаа болжээ гэж имлэгийн хамт олон энэ үеэр бахархан ярьж ирсэн юм аа. Эрхэм үзэгч та яг одоо өргөдлийн шилдэг эмч доктор Чан Монгол дахь үр шилжүүлэн суулгах СЭЛ имлэгийг зориорой таны мөрөөдлийг биелүүлэхэд хизээд бэлэн байх болно. Уламжлалт ангаах ухааны анхдагч хувийн имлэг болох 19 жилийн түүхтэй хос ван Симбрүү имлэгийг эрүүл аз жаргалтай урт удаан наслахыг хүсдэг үзэгчидтэй зориулан дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Үзэгч та хайртай дотны гэр бүлийнхэнтэйгээ найз нөхөд хамт олноороо уламжлалт ангаах ухаан Европ имчилгээ хосолсон багц оншилхо имлэгийн цогц үйлчилгээг нэг дороос авахыг хүсвэл хос ван Симбрүү имлэгт хандахыг зөвлөе.
Та эрүүл эрч хүчтэй гоо үзэсгэлэнтэй урт наслахыг хүсвэл альваа өвчнөөс урьдчилан сэргийлэхийг хүсвэл өөртөө илэрдэг ямар нэгэн зовоор шаналгааны дотоод шалтгааныг мэдэж арилгахыг хүсвэл оюуны өндөр чадамжтай эрүүл хүүхэд төрүүлэхийг хүсдэг бол эрүүл жирэмслэж хүндрэлгүй төрж хурдан тэнхэрхийг хүсвэл альваа бэртэл гэмтэл мэс заслын дараа урхаггүй эдгэрхийг хүсэж байвал гадаадад олон жил ажиллаад ирсэн болон байнгын ачаалтай байдаг бол экологийн болон ажлын байрны таагүй нөхцөлд ажилладаг бол тус эмнэлэгт зорин очисноор энэ бүх асуудлаа 5 төрлийн дэвшилтэд багц оншилгоогоор 1 цаг 30 минутын хугацаанд ердөө 100 мянган төгрөгөөр оншлуулж тохирсон зөв эмчилгээгээ хийлгэх боломжтой. Хос Ван Симбруу эмнэлэг нь эмчилгээг уламжлалт болон Европ ангаах ухааны битүү хэлхээнд буюу өрөнд орны шилдэг барай эмийн бус эмчилгээ эмийн эмчилгээг зөв зохистой хослуулан явуулдаг. Ингэснээр таны нэг өвчнийг эмчлэх тэр хугацаанд бүх өвчнийг системтэй эмчилж, хүний бие эрхтэн тогтолцооны харилцан хамаарлыг хангаж чаддгаараа бусдаас давуу талтай. Хос Ван Симбруу эмнэлэг нь эмчилгээ үйлчилгээгээ амбалтаараар болон хэвтүүлэн эмчилж үйлчилдэг ба амт чанартай эрүүл хоолтой төдийгүй өглөөний йог, бясалгалын хичээлд эмчилүүлэх стыгэ хамруулдаг. Үзэгч танд нуруу хүзүү өвдөх, бөөр төрөө булчирхан гурвсэл, ангины хорлог, уй мөчний өвчингүүд, даралт ихсэх, ядаргаа, стресс, илэг цус, ходоод нойр булчирхайтай өвддөг шинж тэмдгүүд илэрдэг бол мэрэгжлийн өндөр дадлаг туршлагатай найрсаг үйлчилгээтэй Хос Ван Симбруу эмнэлгийг зориорой. Иргэд эрүүл мэндийн даатгалаараа улсын эмнэлгээр үйлчлүүлэх хүсэлтэй байдаг боловч ачаалл ихтэйгээс болоод үнэтэй хувийн эмнэлгийг зорхосоор аргагүй болдгоо. Харин гигийн арвар эмнэлэг нь ард иргэдийнхээ эрүүлэн хин төлөө эмнэлгийн цогц эмчилгээ үйлчилгээг нэг дор төвлөрүүлэн эрүүл мэндийн даатгалаар үнгүй үйлчилж эмчилдгээрээ олонний талархлыг хүлээгээд байна. 18-аас дээш насны хот хөдөөгийн харьяалал харгалзахгүйгээр эрүүл мэндийн даатгалтай Монгол улсын иргэн та өөрт тохирох шинжилгээний багцуудаа сонгож урьдчилан сэргийлэх үйлчлэгтээ үн төлбөргүй хамрагдаарай. Ингэсээр та цаг цаваа хэмнэж бүхэл шаардлагатай эмчилгээ үйлчилгээгээ нэг дороос авах давуу талтай. Тус эмнэлгийн бүх төрлийн шинжилгээ, ходоод бүдүүн гидсний дуран, эмэгтэйчүүд, дөрөвдийн эхо, дотрын эхо, эрэнтгийн уламжлалт эмчилгээ, шүд эрүүн дүр, хүүхэд, чих хамар хоолой, физик эмчилгээ, өдрийн эмчилгээ, хүний удам зүүн шинжилгээ, дааврын шинжилгээ, үгний PRP болон хануур хорхоо эмчилгээ, гоо засал буюу PRP ультра эмчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд хийж үйлчилж байна. Мөн ургийн хөгжлийг тодорхойлох эхо болон шинжилгээнүүдийг тус эмнэлэгт авч байна. Харин та бүхэн онцлонд болоход уламжлалт эмчилгээ буюу зөө байраа, цэгийн болон тосон байраа, бомб төөнөр, халуун чулуун, жин засал эмчилгээг нарийн мэрэгчсэн эмч хийж үйлчилж байна. Иргэдийн дунд хануур хорхоо эмчилгээг маш сайн үр дүнтэй гэсэн яриа их байдаг. Тэр ч утгаараа энэ эмчилгээнд тамрагдхаар хөдөө гадаа ихээр явдаг. Хануур хорхоо нуурын болон эмчилгээний гэж ангилагддаг ба энэ төрлийн эмчилгээг хийхдээ иргэд хануур хорхоо нь эмчилгээнд зориулагдсан аюул эрсдэлгүй эсгийг судлаж яж хийх нь зүйтэй гэдгийг сануулъя. Тэгвэл гигийн арвар эмнэлэг нь Орос улбаны улсын Москва хотын лабораторийн шинжилгээгээр баталгаажсан хануур хорхойг Монголд авчран эмчилгээнд ашиглаж байна. Та бүхэн 5 тухтай орчинд чадварлаг боловсон хүчин, өндөр хүчин чадал бүхий тоног төхөөрөмжтэй гигийн арвар эмнэлгийг сонгон үйлчлүүлээрэй. Онд байгуулагдсанаас хойш 4 жилийн турш доктортой үйл ажиллагаагаа явуулж байгаа дотор тэр дундаа бөөр төрөв булчирхай уламжлалт барай засал эхо оншилгоо шүдний эмнэлгийн чиглэлээр мэрэгжсэн демо эмнэлгийн мэдээллийг үзэгч та бүхэнд онцлон хүргэе. Демо эмнэлгийн лабораторийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр биохим, эмнэлог, гемтлог, шис болон эрдэсийн шинжилгээг түргэн шуурхай хийж байгаа. Жишээлбэл витамин D-ийн шинжилгээ 30-40 минутын дотор хийж үйлчилж байна. Манай демо эмнэлгийн дүр сонжилгын нэг кабинет байна. Сүүлийн үеийн 3-4-ийн эхо аппаратаар дотор иргэдэн тэр дотроо нойр булчирхаа, илэг цөс, бөөр, дилүү, мөн дээрэс нь төрөв булчирхаа, давсаг зэргийг үзэл шинжилж ард түмэндээ зөвлөгөө зөвлөмжийг өгч ажиллаж байна. Манай эмчлэгт бөөр дотрын нарийн мэрэгсэн эмчлэг. Уламжлалт болон Европ эмчилгээгээр бөөрний бүх төрлийн өвчин гангамдаг. Улам сэргэлтэнд нь бүтэн биеийн барай, бум, зүд, төөнөр, цахилгаан зүв болон аршаан, ханур, шивэр зэрэг уламжлалтын олон төрлийн эмчилгээг хийж байна. Төрөв үйлчлэхийн өвчин бол сүүлийн үед асар ихсээд ерөнхийдөө залуучаад байгаа. Одоо 25-аас 75-80 насны хооронд ер нь
хүмүүс ихэнх нь өвчилж, эмчилж үзүүлж, эмнэлгийн тусламж авч байна. Тэгвэл энэ эмнэлэгт ирээд 3 хоног эмчилүүлж байна. Өөрөөр ирж эмчилгээ хийлгэж байна. Өөрний асуудалтай байсан даралт ихэсдэг, нүд үргэлждэг. Тэр энэ 3 хоногийн дотор бол гайгүй болж өгсөв бай. Эмнэлгийн доктор юм. Баянгол дөрөв 3 дугаар хороо тээвэрчтэн годамж 11-р байр утас 8888818 9011 7868 9-4 13 69. Сүүлийн үед хүмүүс хор зуршил буюу танхинаас гарах чинь хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн тацаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гарах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүү амжилгээ, андуулац амжилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон, хүний биед байгаа нэхэлт үүсгэдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт зэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ хийлгэж байгаа хүмүүс маань хідэн жил тамхи татсан, өдөрт хідэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгөө өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан, эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү амжилгээний аппаратаар нойргүдэл, стресс, нуруу, үе мөчний эмгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 доод байрлаж байна. Утас 7-11-43-60. Салбартаа тэргүүлэгч чухал амжилт сургалтын төв маань 1, 2, 3 болон хоссон сургалтын ангиудаа намрын урамшуулалтаа эсэлтэд авч байна. Жилийн нийцээр тодруулах төрөөс авт машины суглаанд оролцох эрхэм бичгээр шагнагдана. Та бүхний хүрэлцэн ирж суралцахыг урьж байна. Тэгээ хамгийн том 11 жилийн туршлагатай 2016, 2017, 2018 оны шилдэгийн шилдэг чухал амжилт сургалтын төв мэргэжлийн тогооч, мэргэжлийн тагт нарийн боовч, мэргэжлийн маникюрч, мэргэжлийн мейкап артист, мэргэжлийн гоо засалч болон цэцэрлэгийн төслөл багш, гэр ахуйн болон байцгийн цахилгаан монтажч, автын цахилгаан засварч, хийм багцлан гагнуурч, оюутны технологич, нэгтлэн нэрв, хөдөлгөгч ихээс, мөн компьютер график дизайнч, эрхтэн үйлчлэл болон хүнд машин механизм операторч, үнийн нөөцийн ажилтан, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан, гар утас засварч, албан ёсны дахин зэрэг ангиудаа эсэлт авч байна. Танд мэргэжлийн өндөр төвчний чадварлаг багш нар хичээл заа. Эзэмсэн мэргэжлээрээ улс, нийслэл, олон улсын чанартай тэмцээн уралдаанд амжилт гаргасан багш нар чухал амжилтын бас нэгэн бахархал юм шүү. Чин бол угаасаа хүний стил, имиж, гадаад төрхөнд зайлшгүй холбоотой болохоор энэ мэргэжлийн сонгож ийм ангид оролцож ирсэн. 20% онд, тэгээд 80% практикт тулгуурсан. Сарын дараа ихэд бол баг манагс амир сайцрсгийн баг мэргэжлийн өвчнөд төвцгөл хэмжээний чавар чадвартай алгах гэж үрдэ амьдралтайга. Тэгээд чухал амжилт сургалтын төв ирээд би юу олцсон бэ гэхээр хамгийн түрүүнд ЮПг олцсон. ЮПийн ардаас ЖЭС-ийн өмнө олцсон. Тэгээд одоогоор бол Палатны хайсгууд дээр явж байна. 14 хоногийн дотор. Тэгээд хүн өөрөө хөдөлмөрлөж чадвал бүх зүйл болдог гэдэг би мэдэж авсан. Энд ирээд суралцахад наацхан би өөрөө өөрийнхөө хэрэгцээг хангаж сурчих юм байна. Ойдлын дамжинтаа сурснаар өөрийнхөө хэрэгцээг ангаад дараа нь явсараагаад гэр бүлийнхээ хэрэгцээг ханган гэж бяцхан цалтгаа өөрөө өөртөө зориг тавиад тэмүүлтэд хүсэл тэмүүлтэд байгаараа гэж залуустай уриалмаар байна. Солонгоо гэдэг бие чухал амжилт сургалтын төвийн гол засалч ангид суралцдаг. За энэ хүү мэрэгчлээ яагаад сонгохоор болсон бэ гэвэл би өөр маш их энэ мэрэгчлээ сонирхолтой. За энэ хүү мэрэгчлийн давуу тал нь хэм бол надаа 80% практик, 20% онол ардхороо маш их давуу талтай санагдсан. Тэгээ багш нь маш их чадварлаг, хүүхдүүдтэйгээ маш их тулж ажилладаг. Тэр талаараа маш их давуу талтай байгаа. Манай сургалтын давуу талууд цагийн үеийн хатцалтай, сургалтын орчин материалын базар 100% хангагдсан, төгсөгчдөө ажлын байр 100% зөөчлөлдөг, сургалтын 80% дадлага дээр суурилж явагддаг, төгсөгчдөө хөдөлмөр нийгмийн хамгаалалт, яамны мэрэгжлийн боловсрол үнэлгээний төвийн чадамжийн гэрчилгээ олгодог юм.
Холбогд хотод 94 тэгтэг 8091, 86 6891, 86 тэгтэг 8091, 816 8091. Таны өнөөдрийн сонголт ирээдүйнтэй амжилтыг тодорхойлох болно. Талын цэцгсээс таны арьсанд Borges Cosmetics. Бүсгүй таны арьс өвөлд бэлэн үү? Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Borges болон Royal Siberry брэндийн бүтээгдэхүүн нь Монгол хүний арьсны онцлог бүтцэд зориулагдсан байгалийн зэрлэгсүүд өвсд яргүй, хөвд чацаргын үрийн тоснос гаргаж авсан омега 7 зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүндээ ашигласан байдаг нь өвлийн улиралд таны арьсыг цочроохгүй, зөөлөн тойлгор чиглэлээ байлгаж, нар салхинаас найдвартай хамгаалах шийдтэй юм аа. Монгол оронд ургадаг байгалийн ургамлын амин дэм итэвхэд найрлага, эмчилгээний чанартай, хатуу ширээ уур амьсгал тесвэртэй байдал нь Монгол хүний арьсны онцлог төгс цогцож, таны арьсанд ус агаар мэд дутагдаж исэх хэрэгцээг эдгээр брэнд бүтээгдэхүүн нь бодитоор нөхөх юм а. Бүсгүй та Borges болон Royal Siberry бүтээгдэхүүнээс дуртай бүтээгдэхүүнээ сонгон комор нь болон өөрийн хэрэгцээ шаардлагаа нийцүүлэн авах боломжтой. Мөн төрсөн өдрөнд тохиож байгаа үйлчлүүлэгчдэд 20% хямдрал зарлаад байгааг дуулгая. Хаягийг дуулахад үзэгчтэй улсын дэлгүүрийн 1-р давхар, 3-4-р хорооллын номын их дэлгүүрийн 1-р давхар Касны зүүн талд, мөн бэлэг их дэлгүүрийн 1-р давхар Гранд Плаза худалдааны төвийн 1-р давхарт урсдаг шатны хажууд, мөн циркийн зүүн талд байрлах Borges 1 салон, улсын их дэлгүүрийн 103-д байрлах Borges 2 салон байрлах салбаруудаас Borges болон Royal Siberry брэндийн бүтээгдэхүүнүүдээ худалдан авах боломжтой. Окторт косметик компани дэлхийд даяар үнэртний зах зээлд шинэ хандлагыг бий болгосон Францын Микали фирмийн нишусыг Альбиус нэрхтээгээр худалт авлагдлаа. Нишус гэдэг нь тансаг зэрэглийн хэрэглээтэй хүмүүст зориулсан байгалийн олон тооны гайхалтай орц найрлагаар бүтээгддэг тусгай өндөр зэрэглийн парфюм уснууд юм. Тэгвэл илүү чанартай, онцгой бүхэн дуралдаа хэрэглэгч нартай зориулсан циркийн зүүн тал байрлах Окторт косметикийн салбар дээрээ эдгээр 100% байгалийн гаралтай нишуснууд болон болор ресурс гişгтгээд шилэн хорооноодаа 30-60% хямдруулаад байна. Айхлуун ургамал өвдөс цэцгийн нууцлаг жороор. Аа, хин ч ямар гоё нэртэй болж байна. Ингээд нэг идчмээр ч юм шиг сайхан өнөр. Монголчууд бид хүн болох багаас хүлэг болох өнөөнаас гэж эртнээс эхлэн ярилцаж эхэлсэн байдаг шүү дээ. Тэр ч утгаараа таны хүүхдийн хэрхэн амжилттай хүн болж төлөвшөх нь бага наснаас эхлэн бүрэлдэхүүн тогтдог гэж хэлж байна. Тэгвэл та бүхэн яг одоо хүүхдээ ямар цэцэрлэгт хэрхэн хаана хүмүүжүүлэхэ гэж бодож байгаа л шидэд хаан тулцлыг бид үзэгчтэй танилцуулахар бэлтгэсэн байгааг хүлээж үзээрэй. Ингээд хамтдаа орч дэлгэрэнгүй мэдээллийг нь хүргэцгээе. Хангалттай сургуулийн харьяа шидэд хаант ус цэцэрлэх нь 2015 оноос эхлэн 5 дахь жилдээ сургуулийн үйл ажиллагаагаа явуулж байна. Шидэд хаант ус цэцэрлэхийн хамт олон хүүхэд бүрийн авьяас чадрыг нэг зорилгоор хүүхдүүдийн нас сэтгэхүүн онцлог тохирсон үндсэн цөм хөтөлбөр болон нэмэлт хөгжүүлэх хөтөлбөрөөр сургалтаа явуулдаг гэдгээрээ давуу талтай. Хүүхэд бүрийг өв соёл, ёс заншлаа дээдэлсэн зөв хүмүүжлэлтэй бүтээлж өөртөө ихтгэлтэй Монгол иргэн болгон хөгжүүлэх зорилго тавин ажилдаг гэдгийг дуулахаа таатай байна. Цэцэрлэгийн онцлог давуу талаас дурдвал бүрэн камерцсан өөрийн тохилог сургалтын орчинтой, спорт болон урлаг бүжгийн заалтай, номын сан шатрын хөгжмийн кабинетудтай, олон жилийн туршлагатай баг хамт олонтой. Сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэн нэг бүлэгтээ 20-25 хүүхэдтэй 4 ангитай ба хүүхэд бүр тохирсон сургалтын хөтөлбөрөөр хичээлж байна. Баг буюу ясли ангитай 1.5-аас 2.5 настай, дунд ангитай 2.5-аас 3.5 настай, харин ахлах ангитай 3.5-аас 4.5 настай хүүхдүүд, харин бэлтгэл ангитай 4.5-аас 6 хүртэлх насны хүүхдүүдийн намрын эсэлт авч хэлсэн байгааг үзэгчдэд дуулгая. Цэцэрлэгт хамрагдсан хүүхдийг өглөө өдрийн хоол, шингэн сэлбэлт, өдийн цаг бэлтгэх өөр нэгэн гал тоготой давуу талтай, мөн мэрэгжлийн өндөр ур чадвартай тоогоочнор хүүхдийн насны онцлог тохирсон амт чанар сайтай илчлэг өндөртэй хоолыг тогтмол цагийн хуваарийн дагуу өдрийн 5 удаа бэлтгэн өгдөг гэдгээрээ онцлогтой юм байна. Нарийндах солонгос улсад нүүдгэлтийн үйлчлэгээр 5-аас 10 жил ажилласан туршлагатай найдвартай хүмүүсээр багаан бүрдүүлсэн уух эзэн уцах хаягтай хөсөлтөн нүүдгэлтийн үйлчлэг энийг хамт олон танд дөрвөн шуурхай цэгцтэй баталгаатай үйлчлэгээ үзүүлнэ гэдэг та итгэж болно. Нүүдлийн тоошин үйлчлэгээ хөсөлтөн. Харилцах утас 7787-2424 8011-3869. Өнөө
Харин дэх Солонгос улсад нүүдгэлтийн үйлчлэгээр 5-10 жил ажилласан, туршлагатай найдвартай хүмүүсээр багаан бүрдүүлсэн, уухийн, уцах хаягтай хөсөлтөн нүүдгэлтийн үйлчлэгээний хамт олон танд дөрвөн шуурхай, цэгцтэй баталгаатай үйлчлэгээ үзүүлнэ гэдэгт та итгэж болно. Нүүдлийн цоошин үйлчлэгээ хөсөлтөн. Харилцах утасаар 77 87 24 24 81 31 69.